Засгийн газрыг одоо сангийн сайдыг болол одоо их цоллоод байх шиг байх юм л да. Энийг төсөвтэй холбоотойгоор. Тэгээ энэ төсөв чинь бол одоо Хинтэй аймагт хуваарлагдсан 170 хэдэн тэрбум чиглэлээр тэр төсвийн чинь 130 тэрбум төгрөг нь БН ажлын албаныхан надад тоог нь гаргаад ирсэн. 130 тэрбум төгрөг чинь замын хөрөнгө л байгаа байхгүй. Өндөр хаан гэжээс одоо Чингис хот гэдэг өөрчлөлтсөн. Өндөр хаанаас дадлан хүртлэх хатуу хүчлтэй замаар одоо холбоноо. Энэ ажил журчлын бүсэд одоо ийм хөрөнгө оруулалт хийнэ гэд бид нар чинь 2010 үлээ 11 оны үед улсын хурлаар шинэ бүтээн байгуулалт гэж одоо тогтоол хөтөлбөр баталсан шүү дээ. Тэгээд үүний тусгацсан ийм бодлого зорилт өнөөдөр одоо хэрэгжээл явж байгаа ийм зүйл. Нөгөөх нь бол тэр манай баруун талын наадлын тойрогт Борон дөрөөс 70 жаргалан хүртэлх одоо хатуу хүчлтэй замын 45 км замын ийм одоо ажил байгаа. Энэ бол өмнөх 12-аас 16 онд 2 удаа нээлтийн хийгээд туу цайчлаад тэнд ажлыг эхлүүлж чадаагүй юм ажиж шүү дээ. Харин одоо энд намын мөрөн хөтөлбөрт ороод засгийн газрын мөрөн хөтөлбөр болоод тэгээ энийг хэрэгжүүлэх ажлыг өмнөх жил эхлүүлээд одоо энэ 44 тэрбум төгрөгийг нь тавиад ингээд явж байгаа юм л ажиж шүү дээ. Одоо бид нар энэ аж үйлдвэрийн парк байгуулах тухай парк үйлдвэр технологийн парк байгуулах тухай хууль яригдаа явж байгаа. Энэ холбогдох одоо яамнаас бол тэр нэгэнд бэлэн байж байгаа дэд үтсэн бэлэн байж байгаа мэрэгжлийн одоо боловсон хүчний хин нөөц нь байгаа тэр борон дрыг төшөглүүлээд үйлдвэр технологийн парк байгуулнаа гэдэг ингээд энэ чинь засгийн төрийн бодлого болцсон явж байгаа юм зүйл шүү дээ. Тэгэхээр ийм зүйлүүдийг бол ялгаж заагтаагаар одоо ойлголт тавих өгөхгүй бол энэ чинь буруу тал руугаа одоо асуудал яригадаад яваад байгаа юм. Босоо хэвтэй тэнгилгийн хангалттай одоо хөрөнгө оруулалттай замууд хийгдэж байна шүү дээ. Дээрээс нь зам бол одоо яг бодит байдал дээр бол энэ чинь хүний насыг уртсгаж байна шүү дээ. За Батэрдэн гишүүнд үнэхээр баярлалаа. Та ямар их удаан чимээгүй байгаа. Нийтдээ 6 зам дээр 130 тэрбум төгрөг явуулж байгаа шүү дээ. Бүгдээрээ аялж уулзлал өн тэр шийдвэр нь гарчихсан төслүүдийг дуусгана гэдэг юм дүрэн дотроо. Баярлалаа. Та жоохон эрт дуурсан бол